Алсын гарсан бүр даваг бүхийн барилдааны нэгэн даваанд аймгийн чинь мөнгө тогтохыг шуудагдсан барьсан шахалтаа давж байгаа барилдааны харуулж байна. За хоёрын даваанд аймгийн харьцаа Ууган баярыг давсан барилдаан. За гурвын даваанд аймгийн харсан Бат Эрдэнэ баруун талдаа гоё хөмрөх мэхээр давсан. За дөрвийн даваанд улсын нэчин Баян мөнхийг баруун талдаа хавирах мэхээр давжээ. За улсын аварга Мөнхбат, улсын зам Батмөнх нар бол 20 дугаар зууны Манлай Монгол өх Монгол улсын даяар дурсагдах далай даян дархан аварга Монгол улс Оросын холбооны улсын. За дунгуйлдаж татаад мэхийн гүйцээлээ. Архангай аймгийн Булгансум Мэрэт алдар спортын хороо бүх бүлэгт тэвжээ Алтан дорнод Монгол компани улсын өрсөн бүрүү даваг улсын өрсөн бүрэн төгсөөр тав давж их шөвгийн дөрвшид гарч үлдлээ. За хоёр бүхийн барилдааныг одоо удаашруулсан байдлаас манай шууд нэвтрүүлгийн найруулагч харуулна байх. Даваа өксөх тусам одоо их улам зориг орж зоримог дайчин барилдаан гаргадаг бүх улсын өрсөн бүрэн төгс бүрүү даваг. За элэг сэнжигний версаас дунгуйлдаа татсан энэ их өвөрмөгс татаа. Ердөө хоёр гар сэнжигний версаас шууд татсан юм байна. 80-ны даваан Санжаадам баваргыг яг ингээд татсан шүү бүрүү даваг. Үнэхээр одоо энэ За өнгөрсөн 7 хоногт Монгол бүхийн өргөөнд болсон Архангай аймгийн бөхийн тэвчээ үүсэн байгуулагдсан 20 жилийн өмнө зориулсан хүчит 224 бөхийн барилдаанд улсын аварга Санжаа дамбыг яг энэ мэхээрэн давсан. За Пүрэв даваг эндээс хутган давуулж гуйдан асал за шууданаас татлаа. За шуудагдсан барьсан түрээ төхөөлөө. Давхар шуудагны барьсан дүрсэн барьсан шуудагны хөлбөлдөө татлаа. Давхар шуудагны барьсан сөндлөлдөл төржлээрээ давлаа. Архангай аймгийн Булганс Мари талдар спортын хороо бүх бүлэгт тэвжээ. Алтан дорнод Монгол компани бүх Монгол улсын өрсөн пүрэв даваг. Улсын зам пүрэв сайхнаар 6 давж үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн манд улсны 105 жилийн зориулсан үндэсний бүхийн барилдаанд түрүү үзүүр улаалтахаар шалгарч үлдлээ. Хоёр бүхийн барилдаан баруун талаараа золгоо дан шуудагны барьсан барилдаа үргэлжлэхээр боллоо. За улсын аварга Санжаа дамбын суулаар Говь-Алтай аймгийн тонкилсон Мариат Монгол улсын манлай суул Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Баасан хүүгийн Батболд засч байна. За улсын арсан Баруун давгийн суулаар Өвөрхангай аймгийн бүрдүүлсэн Мариат Монгол улсын тонж манлай суул Баш томдгийн цогцолгой засч байна. За давхар шуудагны барьсан дүрх шиг байна. За дан шуудагны барьцтай барилдаа үргэлжилж байна. Улсын арсан Баруун даваг хоёрын аварга Санжаа дам хоёрын барилдаа барьц дарлаа. Хоёр бүхийн барилдаан баруун талаар онцлогоо давхар шуудагны барьсан. Улсын аварга Санжаа дамбын эвдэж өөрөө баруун талтай Пүрэв даваг арсан ч мөн баруун талтай одоо энэ бөхөө. За Пүрэв даваг арсангийн нэг онцлог даваа өгссөн маань бас их онцгой. Задгай өөрийнхөө нөөц боломжоо бол сайн шавхаж барилддаг ийм бөхөө. За одоо зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьсан барилдаа үргэлжлэхээр боллоо. Аварга Санжаа дамбын хувьд бол одоо харин давхар шуудагны барьцтай. За баруун гарныхаа барьцыг алдчихлаа, барьцаа дарлаа. За яг нэг үед одоо барьдаж байгаа ийм хоёр бөхтэй улсын аварга Санжаа дам улсын гарсан бүрв даваг хоёр хоёулаа одоо нас чадсан ийм бөхчүүд. За хаялцах барьцаа сонгож барилдахаар боллоо. Хөлийн цэцээр ажиллаж байгаа Архангай аймгийн өндөр улаан мөрөдөх Монгол улсын Эрэнцэн төшийн цог гэрэл шоо хаях гэж байх шиг байна. Улсын арсан бүрв давгийн талаар хаялцах барьцаа сонгож барилдахаар боллоо. За, хоёр бөхийн барилдаа эхэллээ. Мордлоо. Давлаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоос эргэн өмнөд улсны 105 жилийн өлзөрүүлсэн ерөнхийлөгчийн замын нэрэмжит Чансаа андар шилдэг 128 бөхийн барилдаанд алдар спортын хороо бүхүүлэх тэвж Алтан дорнод Монгол компани бүх Монгол улсын арсан Ринцэн бямбын пүрэв давг 75 төрүүлж алдар спортын хороо бүхүүлэх тэвж Ачина корпорацийн бүх Монгол улсын аварга Чимэд хэрэгцэнгийн Санжаадамб 6 даван үзүүрлээ.